Өчигдөр 621 хүнд шинжилгээ хийхэд коронавирус илрээг байна. Тухайлбал Улаанбаадар Франкфуртын онгоцоор ирсэн 260 хүний шинжилгээ, Дархуулын аймагт тусгаарлагдсан 36 тээврийн жолооч, мөн бомбтоор ачаа тээврсэн 16 хүний анхны шинжилгээнд коронавирус илрээгүй, одоогоор халдвар төвчин судлалын үндэсний төвд 30 хүн хэвтэн эмчлүүлж байна. Ер нь бол Монгол улсад 293 батлагдсан тохиолдол байна. За халдвартын клиникэд өнөөдөр 30 хүн байна. 30 хүн бол биеийн байдал хөнгөн байна. За эдгэрэд гарсан 263 хүн байгаа. За 63 хүний 47 хүний соёлд, 23 хүний гэрт, 193 хүн ажиглалт хандлагын хусаа дууссан байна. Дэлхийд дахинд өнөөдрийн байдлаар коронавирусээр 19 сая 736 мянган хүн өвчил, 733 мянган хүн насраад байна. Сүүлийн 24 цагийн хугацаанд дэлхийн нийтэд 273 мянган хүн коронавирусын халдвар авч 6000 гаруй хүн индээд байна. Оросын албаны улсад лэхэд сүүлийн 24 цагт 5180 хүн шинээр халдвар авч 77 хүн эдгэрсэн бол Япон улсад өвчлөл сүүлийн сар гарын хугацаанд нэмэгдсээр байна. Ийм дэлхийн нийтээр хамтран коронавирустай тэмцэх цаг болсныг дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас дахин онцоллоо. Нийт тухайн орны хүн амын 60-70%, за наривчлан тооцох юм бол дунджаар 66% нь COVID-19-ийн эсрэг дархлаа бий болсон үед халдварын хоёр дахь давлгааг хохирол багтай давн туулж чадна гэж үтсэн байна. За гэхдээ одоогоор ийм одоо өндөр эсрэг бий үссэн ийм одоо дархлаа тогтсон улс орон бол дэлхийд нэгэхэн чалах, харин Оросын холбооны улс бол 20 хүн бүх нийт хүн амын одоо 20%, Герман улс нийт хүн амынхаа 14% нь дархлаа тогтсон байж магадгүй гэж одоо ингэж үтсэн байна. Мөн Америкийн нэгэн улсын Жорж Вашингтон мужийн нэг сургуулийн багш сурагчид нь коронавирусын халдвар бас нэлэрсэн. Сурагчдын ихэнх нь амны халт зүүгээгүйтэй холбоотойгоор өвчлөсөн гэж тус улсын шинжээчид үздсэн байна. За ийм дутхгүй хичээлийн шинжил эхлэх тул хүүхдүүдтэй амны халтыг зөөж хөвшүүлэхийг эрүүл мэндийн амнаас зөвлөж байна.